Одоо энэ халуун аршаан тун ирж ороод манай энэ холжийн халуун аршаан гэдэг одоо биеэ сувдуулах гэж хүн ирж ороод тэгээд эдгээд энд олон жил ирээд одоо тэгээд сүүлдээ бүр холын ижидээ очно гэдэг болсон юм гинэ. Тэгээд жил болгон энэ холын ижидээ ирж очиж орж биеэ авчилдаг. Тэгсэн тэр холжийн гол гэдэг холын ижи гэдэг үгэн сонжирсаар угаад холжийн гол нэр авсан гэж. Тийм домогтой юм лээ. Оглын цэлгэр нутагтаа мэндийн хатагтай очлоо нарунда бугын дутаа чагнан суусаар уйрлаада баян эрхтийн боотанда дөрөө мотлон саатлаада багаас дасан түмэнтэйгээ айргээс өмнө хуучлаада Чин кэрчи ломмэ хордож ундарсан эго орхон түшээг мөрөндөө очиж зовхоор яраа одоо хожийн гол төрсэн хүнтэй Булган аймгийн Могот сумын хүн байгаа юм. Тэгээ энэ хүн одоо чулуун күгээр дамжуулж надад хожийн голын тухай дуунуу өчөөч гэж дахиад өгсөн. Тэгээд хожийн голд одоо очиж тангал гэдэг одоо малчин айл манай хотын галда эднийд одоо очиж энэ нутгийг үзснээр энэ дуунуугийг зохиолсон. Шуйтэй хангайда санаан зоргоор цэнгэлээдэ хурдны удамт сүргээсэ сэдэгж уннан дайсэхлада Orhun düşerim ömrüm